Yeah. Yeah. За, бид нарт нэгэн сонирхолтой нууцлагдмал газраас бэлэг ирлээ. Хайр цагтай юм ирсэн. Аа, нэр нь Дайсан. Sweet Races. Энэ юу чинь? Натурал. Математикийн язгуураар энэ "I love you" гэдэг үсгээр бас бичсэн байна. Сонин солио. Аа, ингээд нэр "I love you" болж тээ. За, ингээд unboxing-д орцгооё. За, би Йоо ёо. Задлацгаая. Ингээ хата. I love you. Оо! Би чи идэх юм гэсэн чи биш шүү дээ. Хайрцаг нь дотор хайрцагтай. Гэхдээ дээр нь юу энийг хатаа. Би чи энийг Байж л та чи байж. Чи өглөө шүү дээ чи. Өглөө шүү. Энэ арай шоколад шоколад байна. Яа, Монгол улсын газар зүйн газар нутаг гэрэл басдаг. Баярлалаа. Баярлалаа. За, болцсон. Болцсон. Баярлалаа. Оо! Юу юм бэ? Усны савтай цуг juice. Үгүй тэгээд энэ штэ аймар хөөрхөн. Өө, өөр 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 төрлийн юм биш. Тэгээ энэ дараа бас жижигхэн. А, компот байна. Компот, лерник компот. Энэ юу вэ? Тоор байна. Энэ тэгээ бүгдээрээ яг ингээд үндэсний үйлдвэр юм шиг байна. Sweet Races гэдэг яг дээрээ бичин бичигтэй юмнууд биш. Энэ юу юм бэ? Манай эмээ хэрвээ энийг үзчихвэл энэ бол шууд манай гал тогоонд бол надад аяга. Энэ Шууд сахарны орцоо. усны Энэ шууд усны сав аяга бол болцсон. Яг өөр. Манай эмээ бол шууд юм. Олон аймар олон Цэцэг нь. Наа чи юу? Оо, Мандарины juice гэж Мандарины байна. Үсэн үзмийн үзмийн шүүс. Энэ тэгээ яг оригинал юм шиг байна. Дотроо ч гэсэн яг юутайгээр байна. Чимстэйгээр байна. Оо! Тэгээд биш үү? Өөр хэлбэр. Байж. Байж одоо гай нэг хоёул чав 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 Мандарин. Чанган чанган Энэ юу шүү дээ? Тоор. Тоор. <laughs> Юу шүү дээ? Бид бүхний хамт Sweet Races. Аа. За. Өө. Оо, за, энэ ч миний юм байна та. Миний Хоёр хэрэглээндээ бол шууд хэрэглэж болохоор юм байна тий, яасан ч тий. Нэг аваад ингээд хүүхдүүдтэй одоо эцэг эхчүүд манаас хүүхдүүдтэй ингээд сургууль цэцэрлэгт нь явуулах боломжтой л тий. Тийм, аяг аяг маяг хүүхдүүд. За. Би бол хар багас чипсийг бол өглөөс нөгөө За, барьж байгаа. идэж өссөн. 1 2 3. Чонгодоо. Миний шорлогтой. Өндөр байсан. За. За, ингээд одоо ингэж салж байна. Чи ийшээ, би ийшээ ингээд чи наа. Яг холиод идвэл гоё юм. Тийм. Дахиад холиё. Оо юм. За. Бас юм уу? За юм уу? Одоо байж болсон шүү. Бид бүхний хамт Sweet Raisins байлаа. Бидэнтэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараа дахин холбогдоно. Ахуй хэрэглээндээ ч бас хэрэглэх боломжтой гоё гоё одоо хэлбэр дүстэй бүтээгдэхүүн байна. Тэгээд бас удахгүй бас бид амсаж үзнэ жүйснүүдээсээ. Тэгээд бидэнд бэлэг илгээсэн Sweet за Бидэнд бэлэг илгээсэн Sweet Rice. Бидэнд бэлэг илгээсэн Sweet Raisins-ийн хамт олондоо баярлалаа. Оо! Оо. Чи ямар лавгүй. Э, isn't it? Пожалуйста. Yeah. За, баярлалаа. Баяртай..